иргэдтэй чоо нэг чууд ерөнхийдөө юу хүсэж байгаа вэ гэхлээр тайлбар бас сонсохыг хүсэхгүй байгаамаа. Тадайн байлдаан ч гэдэмүү, ковид ч гэдэмүү, хил хаалттай гэдэг асуудлыг бол та нар шийдсэн байх ёстой шүү дээ. Та нар энэний төлөө ажиллаж байгаа биз дээ? Гүйцэтгэх засаг, их урал, эдийн засгийн байнгын хороо, Сангиа, Монгол банк. Тэгээд их тайлбар бол нэг сонсохыг хүсэхгүй байна. Тэгэхээр бид одоо яаж энэ одоо ард иргэдийнхээ амьдралыг хэвийн болгох вэ? Ядаж одоо өмнөх оны одоо 10-11 сар шиг болох вэ гэдэг талаар л одоо бас нэг бодиттой хариултуудыг өгөөд явах нь л одоо гол асуудал байгаа юм. Нэгдүгээрт. Хоёрдугаарт одоо инфляцийг яаж тогтоон барих вэ? За хэрэглээний үнийн индексийг яаж одоо бид тогтоон барих вэ гэдэг зүйл хоёрдугаар гол толгомдож байгаа асуудал байна. Мөнгөний бодлогыг одоо чангаруулад явцсан тохиолдолд сөрөг нөлөөлөл маш их байгаа гэдгийг сангийн сайд мэдж байгаа. Сая ярианд дурддагдчих. Сөрөг нөлөөллүүд нь ажилгүйд бий болно. Олон олон төлөвлөсөн ажлууд чинь одоо өмгөгдөн. Төсвийн бодлогоор мөнгөний бодлогоор хийх гэжсэн олон ажлууд чинь одоо хоошоо ухарна. Тэгэ энийг яаж даван туулах вэ гэдэг асуудал бидний өмнө ирнэ. Тэгэхээр бид ерөнхийдөө өнгөрсөн амьдралдаа дүнэлт хийгээд үзэхэд бол үнэхээр санхүү мөнгөн дээр замбраагүй байж ирсэн энэ л зүйл байгаа юм. Би яг өчтөр байнгын орон дээр тодорхой илэрхийлсэн учраас энийг бас давтаж яриад яах вэ? За Монгол банкнаас нэг 2-3 зүйл асууя. Энэ тан дээр нөгөө эн чинь юу гэж нэрлэдэг вэ? Үнэ цаасны үлдэгдэл те. Монгол банкны үнэ цаасны үлдэгдэл 8.80 дэс баг 10.80 руу нэг ирэх хэсэг хүрсэн. Одоо хэд болцсон байна аа? За энэ хүү 6.5-аас 9% болсон бодлогын хүү. Зээлийн хүүн дээр ямар нэгэн өөрчлөлт анзаарагдаж байна уу? Одоо яах вэ? Монгол банк энэ дээр ер нь ямар одоо юу гэж бодож байна? Ер нь бизнес хийгээд хэрэггүй гэж бодож байна уугүй юу? Жохон байж байгаа ч ээ гэж байна уу? Одоо яг одоо бид нар бас одоо энэ газар тариалгыг эрхлэгч байгаа одоо яг өнөөдөр толгомдсон энэ гадаа байж байгаа энэ хүмүүс чи яг одоо биеэр нь яг яах вэ гэдгийг бас төр засгаас асууж байна шүү дээ. Газар тариалангаа хийх үү? Ногоогоо тарих үү? Барилга байшингаа барих үү? Эсвэл яах вэ гэж. Тэгэхээр төр бас энэ талаас нэг ер нь бол яг ийм байна шүү гэдэг талаас нэг тийм тодорхой хариулт өгөх хэрэгтэй байна л да. Тэгвэл бол доллар болтохгүй байх, аж ахуй нэгжүүд чинь хэвийн гүйлгээ хийх боломжгүй байна. Бүх зүйл тодорхойгүй байна. Тайлбарыг бол бид өгөхдөө болохоор нэг л дайн одоо хил гайл ковид гэл өгч байгаа. Энэ чинь бүр жоо хуучирчаад байна л дээ. Эний чинь сонсоо тайлбарыг бол одоо бүрэн дүүрэн хүлээж авахгүй л байна. Модер дараагийн асуултанд хариулъя. Төв банкны үнэ цаасны одоо үлдэгдэл өнөөдрийн байдлаар 5.480 байна. Бидний нөгөө анх одоо хүү бууруулах ярьж исэн 10.80 байснаас бол ингээд бараг 2 дахин буучаад байж байгаа. За тэгээд төв банкны үнэ цаасны хүү ингээд 9 болж өссөнтэй холбогдуулаад мэдээж зээлийн хүү өсөж эхэлж байна. Хадгаламжийн хүү өсөж эхэлнэ. За нэгэнт 2.5% алхам хийгдэж байгаа учраас бол зээл хадгаламжийн хүүн дээр бол өсөлт бол энэ 2.5% өсгөл ийм л бидний төсөөлөл гарч ирж байгаа. Ер нь бол яг ингэж эхэлж байна гэдэг одоо төрүүчийн гэрээнүүд хийгдээд эхэлж байгаа гэрээнүүдээс ингээ харагдаж байгаа. За валютын анштай холбоотойгоор валютын нөөцтэй холбоотойгоор Монгол банк арилжааныхаа банкудтай уулзаад за энэ онд одоо гаднаас орж ирэх одоо зээл их үсрүүд нь хэр хэмжээтэй юм байна гэд тооцоо хийсэн. За ямар ч үсэн банкнууд бол Монгол банкта авчирсан их үсрээр урт хугацааны swap хэлцэл их боломжтой. Тэр нь бол 600 сая доллар. За богино хугацаатай swap хэлцэл бол 100 сая доллар. За тэгээ олон улсын байгууллагуудаас бас татаж ирэх мөнгө нь 100-аас 200 сая доллар гэж яригдж байгаа. Тэгээ төрөн бас их хурлын дараа бас дөрдөжсэн. Ялангуяа манай экспортын томоохон компаниуд оюутлого, Эрдэнэт төлдөр, Эрдэнэс тавтлогоо гэдэг эдгээр компаниудын хувьд бол одоо өрчлсөн байдлаар бүтээгдэхүүнээ борлуулах үднээсээ хэрвээ борлуул зарах юм бол бас 400-аас 600 сая долларын ийм хэмжээтэй тоо яригдчихад. Тэгэхээр бидний хувьд бол одоо богино хугацаанд бол ер нь нэг тэрүүн доллар орчим ийм их үсрүүд одоо татагдаж орж ирэх боломжтой. Тэр хэмжээгээр нөөц нэмэгдэнэ. Энэ нь өөрөө бол ханшны доктортой байдалд бол ирэг нөлөөтэй л гэж харж байгаа. Өшөө ямар байдлаар энийг даван туулах уу?
яаж болохгүй бол тэр том том төслүүдээс урчлаад одоо мөнгө олж ирэхээс өөр арга байхгүй болов уу? Тэсвэл одоо гоож түүж байгаа ч юм уу байхгүй. Тэрийг бол зоригтой хэрэгжүүлэх хэрэгтэй байна. Би бол одоо гүйцэтгэх засаглалд хэрвээ ажиллаж исэн бол энэ талаар одоо улаан өөрөө уулзуулаад гүйхэл байх л та. Тайлбар тавиад байх биш. Хийх ёстой би хийж чаднаа гэж сонгогдсон бол энийг хийх л ёстой бас. За Монгол банк тэгээ сайн ярьж байгаа зүйлүүдийг бас ярьж л байх хэрэгтэй л дээ. Хэрэв үнэн л юм бол ийм мөнгө ойрын үед орж ирнэ гэдэг хэлж байгаа хэрэгтэй. Тэгэхгүй бол бүх хүн багс чинь буу чинь гэдэг мэдээлэлтэй бүр автчихад байна шүү дээ. Тэгээ ерөнхий сайд бол энэ цаг үед бол одоо ерөнхий сайдын ажлыг танаас ийм мандаг хийчих хүн байхгүй л те. Тэр бол одоо чи үнэн. Тэгээ засгийн газрын кабинет нэг зоригтой орж яг зүв зүйлээ зоригтой хүн шиг ярьж одоо өөрсдөөгээ салбар болгоно ойлголтыг л байх хэрэгтэй болов уу гэж би харж байгаа шүү. Тэгэхгүй бол тэгэл бас ерөнхий сайд загнуулчих болов эсвэл яачих бол гэдэг юм уу? Ийм талын байдлууд чинь суул байгаа. Эсвэл одоо сангийн ам одоо нэлээд санаачлахтай ажиллах хэрэгтэй. Би одоо бүлгийн урал дээр ч гэсэн 2-3 удаа ярьсан, эдийн засгийн байнгын орон дээр ч ярьсан. Оройт чинь аа гэдэг. Одоо уул нь бид нар ингээд сөрсөн зүйлүүдийг 2-3 удаа хийцсэн байх л ёстой байсан гэдгийг хэллээ.